Үзэгч танд арай мэдүргий 25 цаг мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Эхлээд та бүхэн өнөөдөр дотоод дүрнсэн үйл явдлын мэдээ сурвалжлагуудаа үзээлээ. Мэдээллийн хөтөлбөрийг дэмжин ажиллагч Ард Даатгал. Төсвийн орлого эхний удирдлын байдлаар 200 гаруй тэрбум төгрөгөөр тасарчээ. Оюун гэрэл сайдад яс хэрэгтэй юу, хүн хэрэгтэй юу? Үүнийг соёлын салбарынхан сануллаа. Гэр бүлийн хүчирхийлэл харгас хэлбэрт шилцсээр байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг 25 цаг мэдээллийн хөтөлбөр танд зөвлөнө. Эхний мэдээ. Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүнийг салгах тухай хуулийн төсөлт Монгол Ардын намын бүлэгтээ ижил зүйлтэй байсныхаа төлөө ардчлалын дайсан гэж цолоогдсон нэр бүхий гишүүдтэй бид уулзлаа. Тэд ухаалаг төрийн төлөө сонголт хийсэн гэдгийг мэдэгдхийн хамт засгийн газрын ажил муу байсныг ч хөндөж байна. Монгол Улсын эрхлэгчийн зөргөн мэдүүлсэн давхар дээлийг тайлах хуулийн төслийг 2014 оны 7-р сарын 1-ний сэргэж хийх гэсэн саналыг Улсын их хурлын олго гаргаад байна. Одоо хуулийн төслийн эцсийн хилцүүлгийг хийх үеэр төрийн тэргуун саналаа эргүүлэн датах эсвэл ардчлалын дарга нийт гишүүдийн 3/2-ыг өөртөө эргүүлэн 2016 оны 7-р сарын 1 гэсэн хуучин заалтыг босгох хоёр хөнгөл гарц үлдээд байгаа юм а. Хэрвээ ухаалаг төрийн төлөө ерөнхийлөгч Улсын их хурлын шийдвэрийг хүндэтгвэл Монголын төр зөв чиглэлдээ орно гэж бүлгийнхээ эсрэг санал өгсөн гишүүд үзэж байгаа юм а. Тэгэж ажиллах нь маш зөв юм байна шүү дээ гэдэг Монгол нийгмээр нийтээр хүлэншүүрдсэн. Улсын хурлын танхимд байгаа нийт гишүүд нь энэ л чухамдаа зөв юм байна гэдэг дээр бол санал нэгдсэн байгаа шүү дээ. Зүгээр 100% байх уу, 45% байх уу, эсвэл тэрэн дээр л зарчмын зөрүүтэй байгаа учраас нэгэнт нийгмээр энд шийдэл хүрсэн тохиолдолд бид нэр яг хэвээр гэхээр заавал маргааш өдөр шийдэх биш. Өнөөдөр шийдэж болох юмыг өнөөдөртөө шийдъя л гэдэг байсан. 16 сайд их хурлын гишүүн Засгийн газрын гишүүний үйл ажиллагааг давхар хийгээд явж байгаа нь болоод сайн байгаа дүрдүнтэй байсан юм бол ерөнхийдөө өргөн барихгүй л байсан шүү дээ. Өнөөдөр их хурлын дээр та нарын хурлаанд харах юм бол сайд нар завгүй гэд зөвхөн өөрсдийн асуудал оруулах дээр л гол төлөө орж ирэх жишээтэй. Санал хураалт нь маш итгэхгүй ордог. А орж ирэхээр засгийн газрын оруулж ирж байгаа бичиг баримтн дээр нэгдмэл байр суурьтай байх хэрэгтэй гэдэг үднээс Их хурлын гишүүнийхээ товчлуурыг дарахтаа засгийн газрын оруулж ирж байгаа зүйлд ямар нэгэн шүүмжлэлтэй байж болохгүй гэдэг байр суурьнд санддаг. Тэгээ эргээд үр дүнд нь ямар байгаа юм? Засгийн газраас хэрвээ оруулж ирж байгаа хууль тогтоолын шийдвэрийн төсөл үнэхээр сайн, ямар нэгэн одоо зөрчилгүй маш сайн боловсруулагдсан байх юм бол одоо надад хэлэх үг алга. Улсын хурлын гишүүн Монголын ардсан холбооны дарга үйлдвэрүүдэд аж ахуйн сайд баттулах өөрийн ажиллаж байгаа танхимыг хангалттай сайн ажиллаж чадахгүй байгаа тул эсрэг санал өгсөн гэж яригдж байгаа. Тэрээр шинжилэн засгийн газар эдийн засгийн хямралыг зориуд бий болгон бүгд найрамд хятад ард улс руу байгалийн баялгаа урсгах гэж байгаа тухай цагаан сарын үеэр олон нийтэд хандан мэдээлэл хийж байсан юм а. Талад гарц уурм бол бүх аймагуудыг холбосон автоцом, төмөр зам хоёр л байдаг. Дээд зэргийн нэн тэргүүний асуудал юм а. Ягд бол аймагуудад маш хэмжээний түүхэд газрын баялууд гарч байна. Энэ бүгд машинор урагшаад тэрвэлж. Энэ нэг төмөр замтай байх юм бол бүгд төмөр замаараа тэрвэл сайшаандад боловсруулагдъя гэдэг. Төрүүлээд энийг хараасай л гэж байгаа байхгүй. Тийм засагнь гарахгүй юм байна. Их хурл дээрэж мэдчихэе. Өнөөдөр Монгол улсын хөгжил бол нэн тэргүүн дэд үтцэн. Бүх аймагуд дэд үтцэд дээр холбогдчихэж, худалдаач нь, одоо баяж нь, хувьсгалч нь, баяж нь. Тэгэхээр энэ л одоо анхаардаг тийм л одоо юу гэдэг юм бэ одоо тийм Асуудал хэрэгтэй байна. Их хурлын гишүүн байгаа засгийн газрын гишүүд хариуцлагатай болчихно. А нөгөө нэг талдаа асуудал юу вэ гэхээр нөгөө хоёр тал руу гүйдэг. Тэгээ нөгөө их хурл дээрээ суух гээд их хурл дээр ч нөгөө 9 цагаас хурл эхлэнэ гээд хар өнгөртөг тэр хооронд хайрын цаг л байгаа юм бол нэг. Улсын хурлын гишүүн чиглийн яамны сайдын албыг хавсарч ажиллаж байна. Энэ бол үндсэн хууль таршлахгүй шийдвэр тул дэмжсэн гэдгээ ардчлалын намын гишүүд хэлж байна. Намын жагсаалтар сонгогдсон хууль зүйн сайд Тэмүүжин Барилга тоглолтын сайд Баярсайхан, Засгийн газрын хэрэглэх газрын дарга Сайхан Бэлэг, Сангийн сайд Улаан, Эрчим хүчний сайд Сонинбэл, Байгаль орчин нөгөөгчлийн сайд Оюун Нар, Гишүүний сайд Татгалзах бүрэн боломжтой юм а. Олон улсын судалгаагаараа төсвийн